Хар замаасаг. 25 кг хуурай холимогийг 6 литр усаар зуурч 6-аас 8 м квадрат талбайд зориултын шпателаар татаж хэрэглэнэ. Зуурснаас хойш 2 цагийн дотор хэрэглэж дуусгана. Хар замаск нь уян хатан барьцалдах чадвар өндөртэй тул гадна фасадыг бат бөх болгохоос гадна манай орны эрс тэс уур амьсгалд тохиромжтой юм. Нэмэх 50, хасах 50 градус тэсвэртэй ус чийгэнд улам бэхжиж байдаг онцлогтой бүтээгдэхүүн юм. Хэрэглээ болон хадгалалтын хувьд замаскыг барилгын дотор хана, тааз, дам, нуруу, багана зэрэг гадаргууг тэгшиллэх зорилгоор ашиглана. Давуу тал нь барилгын дотор агаар дутмаг орчинд хананд хөгц, мөөгөнцөр үүсэхээс хамгаална. Ус чийггүй хуурай орчинд нэг жил хадгална.